Ирэх үзэгчдээ ТВ-с телевиз Ардын парламент төвтрүүлгийн хаа шин дугаар үзэгч таа бүхэнд хүрэхэд бэлэн болсон. За энэ удаа Ардын парламент төвтрүүлэг Баян Онгор аймгийн төвдрөөс бэлтгэгдсэн үзэгч таа бүхэнд хүрж байгаа. Ингээд Ардын парламент төвтрүүлэгт оролцож байгаа зочдоо таа бүхэн танилцуулъя. Баян Онгор аймгийн засаг дарга Жаргал Сайхан, Баян Онгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ширмэн. За Баян Онгор аймгийн хөдөлмөрийн эзэн дарга Баяр Магнай. Баян Онгор аймгийн мэдээлэл сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал Чимгээ гэсэн зочд оролцож байгаа. За мөн зэрэгтлийн бүрэлдэхүүнд Баян Онгор аймгийн нутгийн иргэдийн төлөөллөлүүд оролцож байгаа та бүхэнд энэ үчимд өргөе. За тэгэхээр энэ удаа Монгол Улсын Засгийн газрын ажилтаа орлоготой Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд Баян Онгор аймагт зохион байгуулж байгаа ажлыг төлхөө танилцуулах үүднээс энэ хүн нэвтрүүлгийг бэлтэж байна. Ингээд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал Чимгээ захирал одоо нэгэн танилцуулгыг хийнэ. За та бүхний энэ өдрийн амраа маглан айлтгий телевиз үзэгч та бүхэнд бас хамгийн сайн сайхны хүсэн ерөөж энэ хүү нэвтрүүлгээ эхлэж байна. Шинжлэх засгийн газар эмхлэн байгуулагдаж үйл ажиллагаагаа 2 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байна. Шинжлэх засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр мөн Баян Хонгор аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгдсан маш томоохон дэд хөтөлбөр бол ажилтаа орлоготой Монгол хүн гэсэн хөтөлбөр байгаа. За энэ ажилтаа орлоготой Монгол хүн хөтөлбөр бол маш олон асуудлыг шийдлийг хүлээсэн тулгамдж байгаа олон асуудлыг шийдвэрлэхэд зайлшгүй шаардлагатай бодлогыг гаргахыг шаардсан иргэдээс маш их хүлээлтийг үүсгэсэн байгаа ийм хөтөлбөр гэж бид нар үзэж байгаа. Учир нь гэвэл бид бүхний хамгийн чухал ажил бол зорилго бол ажилтай тэгээд бас орлоготой сайхан амьдрахад оршиж байгаа юм. За үе үеийн засаг төрөл бол иргэд бүрийг одоо ажилтай орлоготой болгохын тулд маш томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулж байсан. Тэгсэн хэдий ч ажилгүйдл ядуурлын тухай асуудал мөнхөд үргэлжилсээр байна. За энэ шинжлэх засгийн газар бол энэ ажилгүйдл ядуурлыг бууруулахын тулд томоохон тогтолцоо бүтцийг бий болгож хөдөлмөрийн яамыг шинээр эмхлэн байгуулж хөдөө орон нутгуудад хөдөлмөрийн хилцүүдийг байгуулж за мөн мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн үйл ажиллагааг хөдөлмөрийн хилцтэй хамтарч зохион байгуулагдахаар төлөвлөж хөдөлмөрийн яамд харьяал уулсан нь бол ажилтай орлоготой Монгол хүнийг бий болгоход нэлээд чухал түлхэц болсон томоохон шийдэл гэж ингэж үзэж байгаа юм. За энэ өдрийн энэ Ардын парламент хилэлцүүлгээр бид бүхэн иргэдийг ажилтай орлоготой болгохын тулд тулгамдж байгаа асуудал юу байна вэ? Шийдвэрлэл зохих асуудал юу байна вэ гэдгийг хамтдаа хилэлцэхээр бид нар бэлтгэсэн байгаа. Ингээд та бүхэндээ энэ асуудлын гол анхаарал зохих шийдлийг хүлээж байгаа гол цөм болсон хэдэн мэдээллүүдийг судалгаан дээрс үнэлж тавихаар бэлтгэсэн байгааг минь хүлээн авна уу. За Баян Хонгор аймгийн тухайд яг өнөөдрийн байдлаар 82,100 хүн амтай байна. За үүнээс хөдөлмөрийн нөөц яаж бүрдэж байна өнөөдөр? Нэг жилд хөдөлмөрийн нөөц ямар хэмжээгээр нэмэгдэж байгаа талаар судалгаа гаргасныг та бүхэнд тойлуулъя. За нийтдээ Баян Хонгор аймагт ерөнхий боловсролын сургуулийг сүүлийн 10 жилийн дунджаар 950-аас 1,000 хүүхэд төгсөж байна. За энэ хүүхдүүдээс 700 орчим нь бол дараа шатны ихтэйд сургалт суралцахаар элсдэг байгаа. За 300 орчим нь бол хөдөлмөрийн нөөцөд шилжиж байна. Өөрөөр хэлбэл бүрэн дунд боловсролын гэрчилгээ бүхий ийм залуучууд хөдөлмөрийн нөөцөөр шилжиж байна гэсэн үг. За мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төвд суралцагчдаас жилд 14 мэрэгчлэр 630 хүүхэд төгсөж хөдөлмөрийн нөөцөөр шилжиж байна. За мэрэгжил олох төр сургалтаар 120 төгсөгч мөн хөдөлмөрийн нөөцөөр шилжиж байна. Цэргээс жилд манай аймагт дунджаар 300-аас 350 залуучууд халагдж ирдэг мөн хөдөлмөрийн нөөцөөр шилжиж байна. Ихтэй сургуульд элсэгчдэн суралцж байгаа төгсөхдөө ер нь дунджаар 450-500 орчим залуучууд төгсөж байна. За энэ залуучууд бас хөдөлмөрийн нөөцөөр шилжиж байна. Ингээ үзэхээр Баян Хонгор аймагт жилд дунджаар 2,000 орчим залуучууд хөдөлмөрийн нөөцийг 3.9%-аар нэмэгдүүлж хөдөлмөрийн нөөц энэ хэмжээгээрээ нэмэгдэж хүрээгээ тэлж байна гэсэн үг. За тэгвэл цаашдаа гүнзгийрүүд судлаад үзэхээр жилд ерөнхий боловсролын сургуулийг төгсөж байгаа энэ 1,000 орчим залуучууд өнөөдөр хаачж байна вэ гэхээр зэрэг дараа шатны ихтэй сургуульд 700 орчим нь эсэж байна. 700 орчим залуучуудын 400 орчим нь бол улсын ихтэй сургуулиудад эсэж байна. За 200 орчим 300 орчим нь бол хувийн ихтэй сургуулиудад эсэж байна. За эзэмсэж байгаа мэрэгчлийн сонгогдсон мэрэгчлүүдийн хараад үзэх юм бол Ниаба эдийн засаг, компьютер програм, хуульч, нийгмийн ажилтан орчуулагч, хувийн дээд сургууль эзэж байгаа хүмүүсийн эзэмшиж байгаа, сонгож байгаа мэрэгжил нь бол ийм чиглэлтэй. За улсын их сургууль
дээр болоод эсэж байгаа нь бол ойлгомжтой. Багш, эмч, урлагийн ажилтан гих мэдчлэнгээр. За ингээд 4 жил сурсны дараа тооцоод үзэхэр зургуулаад 150 орчим нь бол сурчих явцдаа сургуулийн хайдаг. Тэд мэрэгчлээ буруу сонгосон, сурахыг сонирхоогүй гих мэдчлэнгээр. За гарцаагүй бол нэг 500 орчим залуучууд бол ихтэй сургуулийг төгсөөд нутагтаа ирэх ёстой. Диплом авчихсан байж байгаа. За тэгэд энийг цааш нь ингээд гүнзгийрүүлээд үзье. 700 хүүхэд одоо ихтэй суралцахаар явж байна. За энэ хүүхдүүд ямар шуухан зардлыг гаргаж өнөөдөр суралцж байна вэ гэсэн тооцоог сүүлийн 10 жилээр бид нар дундалж гаргаж ирж байгаа байхгүй. За тэгэхээр нэг өрхөөс нэг хүүхэд ихтэй суралцъя гэж тооцох юм бол 4 жилийн хугацаанд бакалаврын зэрэгтэй дээд мэрэгчлэлтэй болж төгсч ирэхийн тулд өнөөдөр ямар их зардлыг гаргаж төгсч ирж байгааг бид нар дундажлаар тооцсон юм. Тэгэхээр нэг хүүхэд ихтэй сургууль төгсөхөд 17,680,000 орчим төгрөгийг бол зарцуулж байна. Унаа, сургуулийн төлбөр, байр, хувцас, хоол гэх мэтчлэнгээр. За тэгвэл энэ 17,680,000 төгрөг өнөөдөр хаанаас гарч байна вэ? Ямар их үсрээс гарч байна гэдгийг бид нар судалгаа гаргаж үзсэн байна. За ингээд хөдөө орон нутагт хамгийн боломжтой амьдралтай хамгийн одоо цөөхөн ам бүлтэй айлыг хинээр төлөөлүүлж болох хэрэг зэрэг төсгийн байгууллагт хоёулаа ажилладаг нэг 5 ам бүлтэй 2 багшийн гэр бүлийг бид нар төлөөлүүлж судалгаа хийж үзсэн байна. Тэгэхэд 2 багш 4 жилийн хугацаанд бол нийлээд нэг 38,400,000 орчим төгрөгийн цалин авах нь байна. За түүнээсээ нэг хүүхдийн сургуулийн төлбөрт нь 17,680,000 төгрөгийн зарцуулах нь байна. Тэгэхээр энэ нийт орлогын 46% оюутны сургуулийн төлбөрт зарцуулчих чам. Тэгэхээр үлдсэн 4 ам бүл нь бол 54% л зарцуулж байгаа байхгүй. За дараагийн нэг жишээг авсыг. Тэтгэврийн 2 хөвшин хүүхдээ ихтэй сургууль сурхахад ямар зардалтайгаар сургаж байна вэ? За тэгвэл энэ 2 хүн 4 жилийн хугацаанд 2 хүн хөвшин тэтгэвэр 17,280,000 төгрөгийг өнөөдрийн байдлаар авах боломжтой юм байна. Хүүхдээ сургалаа 17,680,000 төгрөгийн өгчлөө цаана энэ айл өртөө. Тэтгэвэр нь хаана ч өрөхгүй, өөртөө хоол хүнсний мөнгө хаанаугаа бүүмэд. За ингээд үзэхээр цаашдаа Баян Хонгор аймаг 23,700 өрхтэй байна. 23,700 өрхөөс дунджаар нэг өрхөөс нэг хүүхэд ихтэй сургууль сурах гэж бодъё л доо. Заримаас нь 4 сурч байна, заримаас нь огт сурахгүй ч байж болно. Ингээд үзэхээр 23,700 өрхө нэг хүүхэдд 17,680,000 төгрөгийг зарцуулна гэдэг үзэхээр зэрэг 406 тэрбум 640 сая төгрөгийг Баян Хонгорчууд хүүхдийнхаа оюутны сургалтын төлбөрт зарцуулж байна гэсэн ийм тооцоо гарч байгаа. Тэгэхээр энэ 406 тэрбум 640 сая төгрөг гэдэг бол бага мөнгө биш. За энэ өрхүүд яаж одоо идэж ууж ийн вэ гэдгийг ингээд гаргаад ирж байгаа. Тэгэхээр зэрэг тухайн өрх 100 өрхөд бид нар судалгаа хийгээд үзэхээр зэрэг оюутны сургалтын төлбөртөө өрхийнхөө орлогын 50% зарцуулчих чага. Хоол хүнсэндээ 25% зарцуулчих чага. Төлшөндөө 15% зарцуулчих чага. Хувтас өргөн хэрэглээндээ 10% зарцуулчих. Тэгэхээр эндээс юусоо өнөөдрийн оюутны ар гэр бүл яаж амьдарч байгааг ин л одоо тод жишээг харж болж байгаа. Өмсөж зүүхэн, тарчигхан, хоол ундна, өлмөн зөлмөн, тийм ээ? Өргөн хэрэглээ гэдэг бол ховор юусоо ихэнх хувь нь оюутны сургалтын төлбөрт явлаа. За хэрвээ энэ оюутан төгсөж гарч ирээд ажилтаа орлоготой болдог бол өөртөө тижээх таны байдаг бол өшөө цаашаа илүүчлээд өрх гэрээ тижээх таны байдаг бол энэ асуудал бол байх л ёстой асуудал. Үр хүүхдийнхээ сургалтын төлбөрт мөнгө төр зарцуулахаас биш яах вэ гэж. Бодит байдал дээр Баян Хонгор аймагт гэх юм бол ажиллах хүчний нөөц ажлын байрны багтаамж юу вэ гэсэн судалгааг сүүлийн 10 жилд гаргасныг одоо би таа бүхэн тойлцуулъя. Баян Хонгор аймгийн татварын албанд бүртгэлтэй аж ахуйн нэгж байгууллага өнөөдөр 750 ширхэг байна. Үүнээс 220 төрийн төсвийн байгууллага байна. Энэнд 5,100 оронтой байдаг. Ихтэй сургууль төгссөн мэрэгчлээ хүн ажиллах хуйцаар оронтой 5,100 байна. Үүний хажууд 530 аж ахуйн нэгж байна. Энэ бол дандаа хувийн хөвшил гэсэн үг байна. За тэгэхээр одоо 5,100 ажлын байр дээд боловсролтой мэрэгчлээ ажилтан шаардагдах энэ ажлын байр өнөөдөр яаж сэлгэгдэж нөгөө төгсч ирж байгаа 500 залуучууд яаж ажлын байр хангах гэж нэгийг тоосоод үзэж байгаа юм. Тэгэхээр жилд хамгийн дээд зах нь 100 орчим ажлын байр сэлбэгдэж байна гэсэн тооцоо гарч байгаа.
шилжиж байна. Тэтгэврт гарч байна. А зүү бүсийн хороод гарч байна. Ингээд үсгэр жилд ихэд удаж 100 ажлын байранд сэлгээ хийн гэдгээр үсгэхэд энэ жилийн төгсөн 500-аас тэр 100 ажилтай бол чадах уу юу гэдэг тийм боломжтой асуудал биш. Өмнөх жилүүдэд төгссөн хөтөлбөрийн нөөцийг бүрдүүлсэн байгаа. Нөгөө дээд боловсролтой мэрэгчлээ ажилчгууд чинь ажлын байраар хангагдаж чадаагүй байгаа. За ингэхээр энийг цааш нь ингээд задлаад харъя. Яг энэ рүү зориод маш олон залуучууд эмч, багш, тийм ээ, хуульч, эдийн засагч болсон байгаа. Тэр залуучууд өнөөдөр одоо ажил хийж гэнэ үгүй гэдэг асуудал анхаарал татчих байгаа байхгүй юу? За тэгвэл 500 аж ахуйн нэгжээс бид нар 10% нь 56 аж ахуйн нэгжээс судалгаа хийгээд үзэж байгаа юм. Энэ аж ахуйн нэгжийг хэн үүсгэн байгуулад ажлын байрыг бий болгоод ажил олгогч болоод байна вэ гэдэг судалгаа гаргаад үзэхэд дээд боловсролтой хүн 16 байна. Тусгай дунд нь 7 байна. Бүрэн дунд боловсролтой хүн 18 хүн аж ахуйн нэгж үүсгэсэн ажил олгогч болсон байна. Мэсүү төгссөн 13 хүн ажил олгогч болсон байна. Курс дамжаа төгссөн 2 хүн ажил олгогч болсон байж байгаа. За үүний цааш нь үзэхэр зэрэг өнөөдөр маш олон хүмүүс ихтэй сургалт яваад байгаа. Саяны 56 аж ахуйн нэгжээс судалгаа аваад энэ аж ахуйн нэгжийг ямар мэрэгчлээ хүмүүс эрхлээд байна вэ гэдээ үзэхэр зэрэг ийм зөрүү гарч байгаа юм. Хийм биологийн багш малын эмч хүмүүс өнөөдөр талх нарын бов үйлдвэрлэл худалдаа хэрхэлж байгаа. А барилга сан техник гэр ахуй модон эдлийн мужааны энэ цехүүдийг энэ үйлдвэрлэл үйлчлэгийг өнөөдөр эдийн засагч Нябо хөдөө аж ахуйн инженер хүн манай аймагт эрхэлж байна. За авто асуур жолооны сургалтыг өнөөдөр манай аймагт физикийн багш, цахилгаан электроникийн инженер хүн эрхэлж байна. Нийтийн хоолны үйлдвэрлэл үйлчлэгийн өнөөдөр багш, нягтлан бодгч хүмүүс эрхэлж байгаа гэсэн ийм бодтой дүр зураг судалгаа гарч ирж байна. Эндээс ингээ харахаар зэрэг хийм биологийн багш яагаад талх нарын бов үйлдвэрлэлийн үйлчлэгийг эрхэлж байна вэ? Тэр хүн хийм биологийн багш хийх боломж байна уу? Оронтой байсан уу? Энэ асуудал. А тэгвэл яг талх нарын бовч хөнгөн үйлдвэрлэлийн технологч инженер хийж явах ёстой энэ үйлдвэрлэлийн эзэн өнөөдөр хайцсан байна. Энийг хийх ёстой ихтэй сургуульд энэ чиглэлээр сурсан инженер технологчд өнөөдөр ягаад Баян Хонгор аймагт байхгүй байна вэ? Хэрвээ байвал яагаад энийг хийж чадахгүй байна вэ гэдэг асуудал өнөөдрийн бидний ярих гээд байгаа асуудлын гол цөм болж байгаа юм. Тэгвэл физикийн багш ягаад физикийн багшаа хийхгүй авто засварчин жолооны сургалт хариуцж байна. Тэгвэл өчнөн олон автын инженерүүд бэлтгэгдээд өнөөдөр хайцсан бэ. Нутаг орондоо яагаад ажиллахгүй байна вэ гэдэг асуудал гарч ирж байна. За тэгэхээр зэрэг өнөөдөр ихтэй сургууль төгссөн тэр 500 залуучууд өнөөдөр мэрэгчлэрийн ажиллаж чадахгүй байна. Энэ 500 залуучууд өнөөдөр хаана бүртгэгдэж байна? Бид нас гараад явсан ихтэй сургуулийн хувьд аваад явсан. А ардлаас нь сургалахаар төгссөн байж гэдэг. Тэгэхээр энэ төгссөн төгсөгчд өнөөдөр хаана ирж бүртгүүлэх ёстой юм бэ? А ихтэй сургууль өнөөдөр өөрийнхөө төгссөн төгсөгчдийг хаана байгааг мэдэж байна уугүй юу? Тэгэхээр боловсролын яам энэ олон ихтэй сургуулиудад ийм их сургалтын эрх зөвшөөрөл өгөөд ийм олон хүмүүс ихтэй сургуулийг ийм олон мэрэгчлүүдээр төгссөн байж хад хаана байгааг нь сургалж байна уугүй юу? Гэдэг асуудал өнөөдөр биднээсээ хилцэх ёстой асуудал. Тэгэхээр хэрвээ энэ хуваарууд эзэн аваад явж чадсан бол энэ манай аймгийн нэр дээр, Говьалтай аймгийн нэр дээр, Завхны нэр дээр тэр хүнсний үйлдвэрийн технологч сурж байгаа. Уул уурхайн технологч, цахилгааны инженер, сан техникийн инженер, автын инженер сурж байгаа энэ суралцагчид, төгсөгчид эргээд нутаг орондоо ирдэг бол хөдөлмөрийн нөөцөө нэмэхээсээ илүүтэйгээр чанар байх ёстой. Аймаг орон нутгийн хөгжилд үнэтэй хувь нэмрийг оруулж бүтээн байгуулалтанд оролцдог байх ёстой. Нөгөө талаар эзэмшсэн мэрэгчлэрээ ажилтаа орлоготой болж жинхэнэ сайхан амьдарч болох боломж нь байж байгаа. Тэгэхээр энийг яаж зүй зохистойгоор шийдэх ёстой вэ гэдгийг л одоо өнөөдөр бүхэл одоо энэ телевиз үзэж байгаа хүмүүсийн одоо санарт хүргэе, төрийн өндөрлгүүдэд хүргэе, тийм ээ. Энийг л зүв зохистойгоор шийдэхгүй бол хөдөлмөрийн нөөц, хүний хүчний нөөц гэдэг өнөөдөр бодлого алдагдцсан, урсгал нь буруу болчихсон, хүн болгон дарга байх, хүн болгон нягтлан байх, хуульч байх. Ийм одоо буруу хандлага давамгайлчихсан учраас энэ мэрэгжлийн ангиуд нь дүүрчихсэн. А энэ хэрэгцээг энэ сонирхол дээр одоо маш олон хувийн ихтэй сургуулиуд байгуулагдчихсан. Тэгээ бэлдэж гаргаад байдаг. Төвнийхээ араас хинж төгсөгчдийнхээ хувь тавилангийн араас санаа зовж байгаа ихтэй сургууль байхгүй ч байж магадгүй гэсэн ийм эмзэглэл төрж байгаа. Тэгэхээр манай аймгийн удирдлагууд бид нар ингэж хилэлцээд энийг ерөөсөө асуудал болгож тавина. Энэ олон сая төгрөг
тэр олон одоо тэр бум төгрөгийг зарцуулчихад тэр олон тэр бум төгрөгөөр ихтэй сургуулиудыг санхүүжүүлчихэд өнөөдөр том том хөх дипломтой төгсч ирсэн залуучууд хайчваа. Аймаг орон нутгатаа эргэж ирээч. Манай аймгийн нийгэм эдийн засгийн хөгжлийн үндсэн чиглэл хаашаа байна вэ? Тэр чиглэлээр бэлтгэсэн хүмүүс эргэж ирээч. А эдийн засгийн хөгжлийн алс хэтийн чиглэл ийм байна. Ийм мэрэгжлийг эзэмших юм бол залуучууд өнөөдөр ажилтаа орлоготой байх боломжтой байна гэдэг асуудлыг бид нар энд өнөөдөр хилэлцэж ард иргэд маш зөв шийдлийг гаргах байх гэсэн үүднээс энэ одоо хилэлцүүлэгт бид нар энэ мэдээллийг бэлдлээ. Мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвийг сүүлийн 10 жил 3577 хүүхэд төгссөн байна. 14 мэрэгчлэр. Сум болгонд бид нар доотлол нь 99, дээтлэл нь 200 орчим одоо мэрэгчлэлтэй ажлыг бид нар бэлтгэж өгчөөд байна. Тэгвэл энийг сум орон нутаг тэр төгссөн боловсон хүчнэр үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлүүлж байна уугүй юу? Үүний тулд шинжлэх ухааны газар өнөөдөр асар их хөрөнгө өгчөд сум хөгжлийн сан, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан. Энэ сангуудаар зээл төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд энэ мэрэгчлэлтэй ажилтнуудыг ажилтаа орлоготой болгохт нь хэрхэн яаж оролцож болох вэ гэдэг талаар манай аймаг өөрийнхөө хийж байгаа ажлуудыг бас олонд тойлуулж, тэгээ авах гээхийн ухаанаар энэ талаар хилэлцэж, энэ олон олон хөдөлмөрийн насны хөдөлмөрлөх чадвартай залуучуудын хувь заяаны төлөө бид өнөөдөр хилэлцэхээр энд цугсан байна. За танд баярлалаа, маш бодиттой бас үнэхээр хэрэгтэй ийм судалгааг бол одоо бие бол хувьд анхудаа танилцуулж гин гэж харж байна. А ер нь иргэд орлогогүй улмаар үрх ядуу улс орон хөгжихгүй байгаагийн гол одоо учир шалтгаан багдгүй саяны судалгаан дээр одоо харагдаж иж болох юм. За тэгээд аймгийн цаг дараагаас цааш нь үргэлжлүүлээд асуухад ер нь ажлын байр өгөөд хүний нөөцийн одоо эрэлт нэрвэлтийг аймгийн одоо бодлогоор хэрхэн зохицуулж байгаа вэ гэдэг дээр хариулт авъя. За сая манай үргэлжлэл сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал маань хэллээ. Баянгар аймгийн хэмжээнд бол үгээр нь мэрэгжилтэд ажилтан бэлдэх бодлогын хэмжээнд бид бүхэн бас тодорхой бодлогыг гаргах. Цаашлаа төр зөхийн одоо бодлого шийдвэрт тусгуулах үүднээс өнөөдөр энэ хүү хилцүүлгийг хийж байна гэж ойлгож байгаа. Үнэхээр бид нэр одоо анхаарахгүй бол үнэхээр болохоо байжээ гэдэг тоо судалгаа саяны манай захирлын маань хэлсэн энэ тооцоо судалгаанаас харагдаж байна. Тийм үүднээс Баянгар аймагт Баянгар аймгийг жишиг аймаг болох хөтөлбөрийн хүрээнд олон одоо том бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байна. Энэ бүтээн байгуулалтын ажлууд дээр ажиллаж байгаа хүмүүс маань мэрэгжилгүй дээд сургуулиуд төгссөн хэрнээ хадаас бариад мөн одоо бидний энэхүү том бүтээн байгуулалтын ажлууд дээр хийгдэх тэр одоо яг мэрэгжлийн ажлыг бол хийх хүн байхгүй гэж. Тэр өнөөдөр бидний хувьд энэхүү бүтээн байгуулалтын ажлууд цаашид нус орны том том ажлууд явна. Энэхүү ажлууд дээр ажиллах хүч үнэхээр алга байна. Ажилгүйд л ядуурл байна гэдэг. Гэхдээ өнөөдөр бид хүн яг энэ бодлого руу хэдийн хэмжээний бодлого хандуулж байгаа. Ямар хөө одоо өртөг зардлыг гаргаж байгаа. Үнэхээр хэмжээний өртөг зардал энэ бохимдол бол энэ сургалтын энэ хүүхдэд сургах энэ ихтэйд сургуулиуд чанаргүй олноор одоо төгсгөх асуудал бол харагдаж байгаа. Саяны тооцоо судалгаа. 4 жилийн хугацаанд 400 тэрбум төгрөг гэдэг бол маш их мөнгө. Энийг бид нүрд үнтэй ашиглах. Тэр тусмаа бидний шаардлагатай байгаа бүтээн байгуулалтууд дээр энэхүү боловсон хүчнийг бэлдэх асуудал бол чухал байгаа. Аймаг орон нутгийн хэмжээнд бид хүн 2013 онд энэ бодлогыг барьж ажиллалаа. 2013 онд Баянгар аймагт хийгдэх бараа ажил үйлчилгээ зах зээлийн судалгаа гаргасан. Тэр судалгаан дээр тулгуурлаад нийт ард иргэдээс санал асуулга явуулсан. Танай суманд танай энэ хөрсөн дээр ийм бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байна. Энэ ажлууд дээр ажиллах хүн байна уу? Байна. Мэргэжил байна уу? Баггүй. Тэгвэл та бүхнийг энэ одоо мэргэжил дээр энэ хүү одоо төрөвчсөн сургалтын дээр хамруулъя болж байна уу? Иргэд зөвшөөрж байна болж. Үүн дээр бид хүн тодорхой ахиц төвшлийг гаргаад хөрөн мөнгөний асуудлыг шийдээд хийсний хүчинд 2013 он нэлээдгүй тооны залуучууд оронт хөгжүүлэх сангаас бол бид хүн 22 сэлгэр гаргасан. Үүн дээр 182 хүн. За оюутан тухайн сургалтаар бидний хувьд нэг 280-ад нийтдээ нэг 5-600 хүнийг бэлтгэх. Ийм болцоо нөхцөлийг гаргаад бид нар ажиллаад энэхүү одоо бидний бүтээн байгуулалтын ажлууд дээр ажилуулсан ба. Цаашд улс орн мөн энэ байдлаар яваасан. Бисэн байдлаар бидний өнөөдөр энэ хилцүүлэг явж байна гэж харж байна. 406 тэрбум төгрөг гэдэг бол өөрөө асар их мөнгө тийм ээ. Энэ юу Баянгар аймгийн төсвөр бол хэдэн жилийн төсөв? Баянгар аймгийн жилийн төрөө 2013 оны төсөв бол шууд зардалтайгаа олсон бол орон нутгийн төсөв өрнгөөр бол 106 тэрбум төгрөг байсан. Тэгэхээр бараг 4 орчим жилийн одоо жилийн аймгийн төсөв төсөв. Төрөө төсөв. Шууд Баянгар аймгаас гараад Улаанбаатар хотын одоо ерөн хэд хүмүүс гэрмаар орж байгааг ойлгож байна шүү дээ. Ихтэй сургууль,
За одоо орон гэрээ төсөл түрээсэлж байгаа иргэд тийм ээ. Иймэрхүү одоо ер нь үргүү зардал явж байна. Тийм үргүү зардал. Маш их үргүү зардал явж байгаа шүү. Тэгэхээр аймгийн иргэд төрлийн дарга ширэн танаас асууж байна. Ер нь аймгийн одоо хөгжлийн чиг хандлага юу юм бэ тийм ээ? Уул уурхай суурилж байгаа юу? Эсвэл мал аж ахуй юу? Өөр юу байна энэ тал дээр? За, Баян-Хонгор аймаг газар нутгийн хувьд говь хангаа тал хэр асуусан үзэсгэлэнд төөхийн дурсгалтай юм. Нутаг. За манай отоогийн үйлдвэрлэлийн гол салбар бол хөдөө аж ахуйн салбар байна. Тэр дундаа мал аж ахуйн салбар. Үе үед одоо Баян хонгорчуудыг тэжээс ирсэн одоо ч тэжээж байгаа юм салбар. Тэгэхдээ бидэнд ганцхан мал аж ахуйдаа шүтээд нүүдлийн мал аж ахуйд манай эдийн засгийг итгэдэг гэдэг ингэж цааштач бидний чиглэлийг бариад явах юм бол өрөөсгөл бол. Баян хонгор аймаг өнөөдөр хамгийн том боломж бол дэлхий дээр хүн үүссэн олдор Баян хонгор нутгаас олдсон шинжлэх ухааны байгууллагууд нотолцсон байж байна. Энэ юу хэлээд байна гэхээр аяилжуулчлалын салбарыг Баян хонгор аймагт хөгжүүлэхэд нэг боломж нь энэ харагдаад байна. Дээр нь говь хангаа тал гэхээр гурван бүсийн нутаг гэд хонгор нутгийг хэлдэг. Энэ маань аяилжуулчлалыг хөгжүүлэхэд боломжтой. Тэгэхээр бас л нэг хөдөлмөр эрхлэлтэй асуудал дээр ярихаар аяилжуулчлалын мэрэгжлийн хүмүүс манад хэд вэ нү одоо өнөөдөр бид нар аяилжуулчлалын салбарыг төлхөө хөгжүүлээ гэдэг ирэхэд боловсон хүчин маань хаа байна гэдэг нэг төр. Дараа нь уул уурхайн салбар байдаг. Уул уурхайн салбарын манай говийн одоо бүс нутагт бол нэлээ олон тийм том илэрцүүд илэрсэн байж байгаа. Энэ дээр зайлшгүй төрийн оролцоо хэрэгтэй болон төрийн хяналт хэрэгтэй бол энэ дээр нөгөө уул уурхайн марх шийдрүүд нь хаа байна, геологууд нь хаа байна гэвэл уулын инженерүүд хаа байна гэхэд одоо биддэрт бас л боловсон хүчний бодлого дутагдаж байгаа. Бас л эргээл нөгөө л ихтэй сургуулийн боловсролын тогтолцоороо бид нар зайлшгүй болох шаардлага. Дээр нь энэ юутай холбоотой вэхээр бид нар энэ боловсон хүчний бодлогыг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хүрээнээс нь ярьж тэр мэрэгжлийн чиг баримжаа олох юм нэгдүгээр хийх зайлшгүй шаардлагатай юм. Хоёрдугаар энэ үр хөвгтийн сургалтын асуудалтай эцэг эхчүүдийг төлөхөө оролцох хэрэгтэй юм байна. Иргэд өөрсдөө. Биентэйгэн байрцалтал доржийн хөвгтөө сургалт явсан бол манай хөвгтөө сургалт төгсөх ёстой гэдэг ийм зарчмаар юм шүү дээ. Айлын хөвгтөө сургалт байхад би хөвгтийн дор амьдрах ёсгүй гэдэг эцэг эхийн нэг тийм үзэл байгаад байна. Тэр нь буруу биш л дээ. Нөгөө талдаа манай төрийн бодлогоор нөгөө мэрэгжилтэй өндөр чадвартай ажилчин ангийг яаж дэмжих вэ? Яаж одоо ажлынхаа фронтор бид нар хангах юм гэдэг юм нөгөө талд нь байхгүй юм тал байгаад. Тэгэхээр энэ жил аймгийн иргэдийн урлаас Баян хонгор аймагт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын буюу улсын төсвийн хөрөнгөөр тендер шалгарсан аж ахуйн нэгжүүд эхний ээлжинд бараа бүтээгдэхүүн худалдаж авахтаа Баян хонгор аймагт үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ худалдаж авах гэдэг. Ийм шийдвэр гаргасан. За засаг дарга сумдын иргэдийн хурлын дарга нарын хооронд ярилцлага зохион байгуулж яг бүс нутгийн хэмжээнд аль сум ямар үйлдвэрлэл эхлэх үү гэдэг юм. Бид нар бодлогын хэмжээнд барихгүй бол нэг сумдаар 5 талхны үйлдвэр байдаг. Хоёр нь л ажиллана. Говрын дамп хурна гэдэг чишээт. Ийм зах зээлийн зохицуултыг бас төрөөс бид нар хийх зайлшгүй шаардлагатай. Өвднэс манай сумдууд бол ерөнхийдөө бүсчилсэн хөгжлийн юугаар бол үйлдвэрлэлийн чиглэлийг тодорхойлцсон явж байгаа. Тэгээд цаашдаа Баян хонгор аймгийн хөгжил бол одоо олон талын ийм салбарын юутайгаар явах юу байгаа. Гэхдээ бид нар мал аж ахуй салбар өнөөдөр ихэд бид нар Баян хонгор аймаг мал аж ахуй орон хятадаас импортлсон суу, Оросоос орж ирсэн суу бид нар найруулсан суу угаал байж байгаа. Мал аж ахуй орон шүү дээ. Тэгэхэд энэ 4 жилийн хугацаанд Баян хонгор аймаг сүү сүм бүтээгдэхүүнээр өөрийнхөө хэрэгцээ хангая. Хүнсний ногоогоор өөрийнхөө хэрэгцээ бүрэн хангая гэсэн юм зорилтыг засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтлөлд 4 жилийн мөрийн хөтлөлд бид нар тавьчихсан байж байгаа. Энэний төлөө ажиллаж байгаа. Тэгтээ нэг зүйл байгаа. Монгол улсын үндсэн хуулинд иргэний одоо 17 дугаар зүйлд Монгол улсын иргэний журам төрөг дээр хөдөлмөрлөх гэсэн журам төрөг байж байгаа. Одоо өнөөдрийн байдлаа сая чимгээ дарга хэллээ. Ерөөсөөл төрийн байгууллагад ажиллаа нэг тийм албан тушаал авах байж байгаа гэсэн хоёр хүн бодол манай залуучуудын сэтгэхүйд бий болчихсон. Амар хэлбэр аргаар мөнгө олох хөнгөн ээсүр амьдралаар явах гэдэг иймэрхүү тогтолцоо манай нийгмийн энэ юу бол бий болчихсон байж байна. Зүгээр байж бод итгэмж аваад гараан тосчод одоо халамжинд хамрагчдаг гэх мэтлэнгийн ийм үзэл нам болсон. Одоо бид нар иргэнийхээ үүрэг тал руу ярихгүй бол Монгол улсын иргэн хүн ямар үүрэгтэй юм бэ? Хөдөлмөрт үүрэгтэй. Үр хөвгтө хүмүүжүүлэх үүрэгтэй. Хүн болгож хүмүүжүүлэх үүрэгтэй. Тэрийг л бид нар хийх. Тэгэх юм бол Монгол улсын 2.6 сая хүн 9 сая хүн бол амархаа хөгжнө. Бидний сэтгэл бэлэнчлэх сэтгэлгээ таны бодлоор хэний буруу вэ? За энэ зүгээр өнгөрсөн хугацаанд манай улс төрийн тогтолцооны л буруу.
намуудын л бор. Ягаад гэхээр би нээс өрсч юм амлдаг, би эндээ юм өгдөг. Улсынхаа сан өмөрөлт байсан бүх мөнгөийг аваачаад тэтгэмж иргэдэд таалагдахын тулд сонгуулийн жил тарааж өгдөг. Энэ бол төрийн л бор. Хөдөлмөрлөх ёстой, зүтгэх ёстой гэдэг бол иргэдэд төлхөө суулгаж өгөх одоо энэ цаг үе бол зайлшгүй байна. Одоо бид нэр зайлшгүй бий болцсон байна. Хөдөлмөрлөх эдийн дараас асуух асуулт байна. За сая мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг төгсөөд одоо сумууд руу одоо жигд байдлаар хуваарлагдсан тэр боловсруулалтын сая судалгааг бид хүн харсан. Тэгэхээр ер нь сум орон нутагт ер нь хөдөлмөр эрхлэлт ямар хувь байна? Танай аймгийн хэмжээнд ер нь хөдөлмөр эрхлэлтийн түвшин ямар хувь байгаа вэ? Энэ тал дээр танилцуулах юм. За Баянгор аймаг нэг сүүлийн жилүүдийн дунджаар 82,400 хүн, за энэ жил нэг 200 гаруй хүнээр цөөрсөн 82,100 хүн бүртгэгдсэн байгаа. За энд нэг за бид нэг олон жилийн дунджаар ярих гэдэг байна. 6-аас 7000 орчим хүмүүс ер нь хөдөлмөр эрхлээгөө гэж бүртгэлтэй байна. 6-аас 7000. Тийм нэг 6-аас дунджаар өнгөрсөн жил ихдээ 7000 байсан та 7608 байсан. Тэр орчим л байгаа. Тэгээ энэ 7600 одоо хөдөлмөр эрхлээгөө хүмүүсээс яг ажил идэвхтэй хайж одоо хөдөлмөрийн эрхлэлтэс бүртгүүлээд ингээ явж байгаа хүмүүс бол 1700 за 1800 орчим байгаа юм. Сүүлийн жилүүдийн дунджаар ихтэй. Өнгөрсөн жил бол 1708 хүн бол ажил идэвхтэй хайж бүртгүүлсэн байна. За үлдчихэж байгаа нэг 4-5000 хүн бол яг ажил идэвхтэй хайдгүй тийм ээ. Тэгээд нарийн ярих юм бол одоо хөдөлмөр эрхлэх сонирхолтой хүн байна, сонирхолтой хүн байна. Энэ дотор манай аймгийн бас онцлог байх шиг байгаа. Тэгээд бүх сумууд газрын дорх баялаг ихтэй, алт ихтэй. Тэгээд нинжа гэдэг усууд нэлээд гарч ирсэн. Тэгэхээр эдгээр бол ингээл оо зарим нь оо жилийн дөрвөн үйлрэлд оо алт ухаж газар ухаж амьдарч байгаа усуд ч байна. А эдгээр маань яг бүртгүүлэхдээ ажилгүйгээр бүртгүүлчихдэг. А цаанаа мэл өөрөө орлоготой. Нэг хэсэг усуд байна. За мөн одоо төв сүрэн газар руу ажиллаж амьдрах одоо соёл хөгжлөөн дагаад сонирхолтой усуд болч их болсон байна л да. Ямар хөдөө сумын малчт маань гэр бүл нь одоо ингээл сургууль сугаж байгаа хугацаанд хоёр болчиход байгаа шүү дээ. Хөдөө нэг нь малдараа үлдэнэ. Нэг нь аймгийн төв сумын төв орж ирээд хүүхдтэй харна. А энэ хугацаанд төр ажиллалоо хийчих санаатай. Ажилгүйгээд бүртгүүлчихдэг. Тэгээ ийм усууд их хөвчлэн бас байна л да. Энэ ажилгүй усуудын тоог. Гэтэ Баянгор аймагт өнгөрсөн жил 1634 хүн шинэ ажлын байр хангацсан. А шинэ ажлын байр гэдэг маань урд өмнө одоо байгаагүй шинээр бий болсон ажлын байр гэсэн үг шүү дээ тийм ээ. Ямар салбар гарч ирж байгаа юм бэ? Аа. Аль салбар руу гарч ирж байгаа нэг ажлын байр нь? За, гарч ирж байгаа салбар нь одоо D-Link нь босруулах үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн салбар, барилга энэ гурван тал байна л да. Ялангуяа одоо барилгын салбар руу энд ажиллах хүчээ бий болж байгаа нэг бүтээн байгуулалтанд хагаад барилгын олон компаниуд бий болсон, олон олон бүтээн байгуулалт бий баригдж байна. Энэ албад бол барилгын мэрэгжлийн одоо энэ салбар руу олон хүн орж байна. За босруулах салбар гэдэг нь маань одоо нийтийн хоол, үйлчилгээ, цагаатай босруулах гэх мэт одоо можан гэдэг чил энэ чиглэлийн усуудыг энэ салбарт хилээд байна л да. А ер нь сумууд бол энэ нэг сумд нэг ойролцоогоор 10 орчим, 10-аас нэг 20 хэд орчим хүн ажилгүй гэж одоо ажил идэвхтэй хайсан бүртгэлтэй байдаг. За Баянгор аймаг энэ засгийн газрын үндэсний хөтөлбөр болсон ажилтай орлоготой Монгол хүн хөтөлбөрийг бас Баянгор аймагтаа арай дэ өрмөц байдлаар шийдъя гэдэг зорилгоор хөдөлмөрийн аяныг зарлсан 4 жилийн хугацаатай хөдөлмөрийн аяныг 2013 онд 5 сарын 17-нд аймаг дээрээ одоо хөдөлмөрийн баг чуулган гэж зохион байгуулж за энэ хөдөлмөрийн баг чуулганыг бид нар бүх сумдаа зохион байгуулсан. Ингээ хөдөлмөрийн баг чуулганаасаа бид ямар шийдвэр гаргасангүй энэ 4 жилд хөдөлмөрийн аяныг Баянгор аймгийн хэмжээнд зохион байгуулъя. Энийн үр дүнд бид хүмүүсийн одоо хөдөлмөрлөх сэтгэлгээнд нь одоо тесрэлт хийе, өөрчлөлт хийе. Энэ нь одоо олон жил одоо бэлэнчлэх сэтгэлгээгээр хүмүүжиж ирлээ, явж ирлээ. Одоо залхуу тэмцэхүү амар хэлбэраар одоо хоол олж идэх гэсэн сонирхолтой усуд нэмэгдсэн байсан. Одоо энд дэ өөрчлөлт хийе. Тэг энэ чиглэлээр энэ хөдөлмөрийн аяныг бид нар зарлсан. За хөдөлмөрийн аяны хүрээнд нэг хийсэн томоохон ажил бол бид амьдрах ухааны сургууль гэдэг аймгийн засаг даргаын шийдвэрээр хөдөлмөрийн гэлтсийн дэргэд байгуулсан байна. Энэ албан бус сургалтын байгууллагад. Ер нь манад ингээд ажилгүйгээ бүртгүүлсэн усуудын 67 орчим хувь нь бүрэн дунд
баг босролттой босролгүй усууд байгаа байхгүй. Ингээд хараад ажил хайж байгаа усуудын дийлэн хүм байна. Одоо мэрэгжилгүй босролгүй усууд байгаа учраас бид хүнээ хөгжүүлье гэдэг энэ дээр том зорилт тавиад ажиллаж байгаа. За амьдрах ухааны сургууль гэдэг маань ажлын бус цагаар хичээлнэ. Энд ажил хийж байгаа хүн сурах болцоотой, ажилгүй хүмүүс сурах болцоотой, өндөр настай хүмүүс сурах болцоотой 7 хоногт 4 өдөр хичээлж байгаа. За нэг удаа хичээлэхдээ 3-аас 4 цаг хичээлнэ. За нийтдээ нэг 14-аас 21 хоногийн хугацаанд нэг удаа мэрэгжлээр ингэ төгсөлт их болцоотой. Эхний ээжинд бид 80 хүнийг сургасан. Оны хүртэл 80 хүнийг сургасан. За энэ 80 хүмүүс 4 мэрэгжлээр сурсан байна. За сурхынхаа одоо бүртгүүлэгтээ одоо тодорхой амьдралын тодорхой зорилгогүй явж ирсэн усууд маань амьдрах ухааны сургуульд 14 хоног сурчгаад одоо дөрвөн чиглэлээрээ хийсэн одоо сурцсан юмудаараа үзэгсэлэн гаргаж аймгийн орон нутгийн телевизэд ингэ сурцсан л да. А тэр үзэгсэлэн дээр тавигдсан зүйлүүд үнэхээр бас энэ жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийн төвшөнд бас юм үйлдвэрлэлсэн байсан. Сая цагаан сар гэдэг үзэгсэлийн худалдаа болоо цагаан сараарч одоо хүмүүс бас бэлэг дурсгал өгөхтэй бас нутгад үйлдвэрсэн орон нутгийнхаа бүтээгдэхүүнийг одоо бивэндээ бэлгэлэх тийм хандлага бас нэмэгдчихэ л да. Энд манайд амьдрах ухааны сургуульд төгссөн усуудын бүтээлүүд их тавигдсан байсан. Ялангуяа одоо бэлэг дурсгалын ойдлын чиглэл юмнууд их тавигдсан байсан байна. Тэгээ бид нар энэ 4 жил нэг хамгийн наацх нь 100,000 орчим хүнийг амьдрах ухааны сургуулиараа битгэнэ гэж ингэж зорж байгаа. Ер нь л одоо ер нь мэрэгжилтэй болгоё. Сургая гэдэг хөгж хүнээ хөгжүүлээ гэдэг. Төрийн аймгийн дарга ярьсан энэ жил одоо хөдөлмөрийн гэлцээс 2013 онд нийт 1,000 орчим хүнийг урт мөгийн хугацааны сургалтанд хамруулж мэрэгжлийн чигээр баримжаатай болгосон, мэрэгжилтэй болгосон байна. Дээр нь бас нэг 1,000 орчим хүнд ажил мэрэгжлийн чиг баримжаа олох зөвлөгөө өгсөн байна. Энэ нь бол бас сургуулийн хүүхдүүд бас бүлэг зөвлөгөө өгч байгаа. Гол нь одоо бидний чиг хандлага бол энэ одоо талх үйлдвэрлэг, баялаг бүтээдэг тийм ээ, гутал үйлдвэрлэг энэ улсууд ч юм бол амьдралдаа одоо эрэлт хэрэгцээ ихтэй байна. Манай одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв төгсөөд энэ олон дамжааны төгсөөд шууд гараад хамгийн богино баг зардлаар хамгийн богино хугацаанд хоол олж идэх болцоо боломж энд байна шүү гэдэг сонирхлыг төрүүлэх үүднээс бид зөвлөгөөнөд нэлээд төлхөө өгч байгаа л да бас энэ цас үр дүн бас өгж эхэлчих болов уу гэж ингэж бодлоо. За танд баярлалаа. Тэгэхээр Ардын парламент төрүүлгийн нуудагийн дугаарт Баян-Онгор нутгийн иргэд ард иргэдийн төлөөллүүд бас сууж байгаа. Энд бол оюутны эцэг эхүүд байгаа, оюутнууд байгаа, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн одоо суралцагч оюутнууд бас байгаа. За үндэсний мэрэгжлийн ажилтан бэлтгэх хөтөлбөрт бас хамрагдсан тийм ээ. Мэрэгжлийнтэй болсон ийм хүмүүсийн төлөөлөл сууж байгаа. Тэгэхээр би энэ удаа нэг 2-3 хүнээс асуулт асуухыг хүсэж байна. Аа би 2007-аас 2009 онд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв өсч гоцлын ангид төсөж ирсэн. Нэг айлын оюутан их сургуульд явахдаа нилээ хідэн төгрөгний зардал гаргана да. А саяныхаар бол 4 жилийн хугацаанд 17 сая 680,000 төгрөгний зардал гаргадаг гэж байна шүү дээ. Тэгэхэд би мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвөд орж байхад тухайн үед стипенд анх олгогдож ирсэн. А тэр үед бол би сар 45,000 төгрөгийн стипенд авчдаг. А нэг сарын стипенд дээрээс би багжаа бүрэн авсан. Одоо өвс цацах юу л эдэн тэр бүх багжаараа хангагдаад багжаа авчдаг. А нөгөө сарын дээрээсээ би нэг күртэг аваад өмсчдэг. А бас дараа сарах дээрс нь гутал аваад өмсчдэг гихчээ те би эцэг ихээсээ ер нь бол ингэж мөнгө төгрөг одоо ийм мөнгө хэрэгтэй байна одоо ийм унааны мөнгө ч юм уу те тийм зардал ердөөсө гаргаж байгаагүй а зөвхөн сургуультаа сураад тэр сургуулаас одоо мэрэгчлэрээ бэлтгэгдээд юм сурахын дээр бас өөрөө өөрийгөө өөрөө өөрийнхөө амжиргааг хангацдаг байсан. А манай нөхөр бас мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төвийг 2007-аас 2009 онд сантехник Силлисер Гагнор ангиг төгссөн. Одоо бид тээр ингээд 2 жилийн өмнө хормой ийцэн хүүхдтэй бид тээр гэр орон байна уу байна. Одоо ажлын байр байна уу байна. А унаа тэрэг байна уу бүх юм гашаа хороо бид тээр бүх юм дутгдахгүй гачигдахгүй ингээд сайхан амьдардаг. Тэгэхэд одоо энэ жилийн цагаан сараар ингээд манай нөхрийн 10 жилийн ангийнхаа орж ирж байгаа. Дэрэсэн сайхан 10 залуу ороод ирэхэд аруулаа ажилгүй, аруулаа амьдралгүй. Хүүхдтэй тэгсэр нэ тустай гараагүй хормой ийж чадаагүй. Тэгэхэд бид хоёр наанад гялалцсан яв. Энэ юу юм бэ гэхээр энэ бол үнэхээр л мэрэгжлийн онцлог юм а гэдгийг би бас Монголынхаа нийт ард түмэнд илэрхийлмээр байна. За ингээ байрлалаа та. Бас гайхалтай санаагаа илэрхийлсэн энэ хүмүүс бас баяр хүргэе гэж бодлоо. Та сая ярианд дээрс бол хүмүүсийг цаан ч нь бол амьдрал байна тийм ээ боломж байна ажлын байр байна гэдгийг бас эндээс манай залуучууд олж харсан байх гэж бодож байна. Барилгын засал чимэлч гэдэг нэрчлэлээр сулцч төгсөөд
Тэгээ гараад төгж гсэн дөрөвдөө одоо энэ энэ цууцыг одоо энэ манай ингээд цуг төгсөн хүмүүс байна. Эдгэртэйгээ нийлж ажиллая тэгээд одоо нэг хэсэг бас ажил орлоготой ингээд явсан. Тэгээд одоо ч гэсэн тэгээд цугтаа ингээд яаж идэг байнгын ажил хийгээд ингээд цуг явж идэг усуд байдаг. Тэгээд хамгийн гол нь бол хүн бас өөрийнхөө яг мэрэгчлийг сонгохдоо их зүг сонгох хэрэгтэй юм лээ. Гол нь өөрийнхөө дуртай хүссэн чиглэлээр ингээд өөрийнхөө дуртай ямыг хийгээд явах тэр нөхцөл болцоог нь бас ингэж хангаж өгвөл бас зүгээр. Одоо би өөрийнхөө ихтэй сургуульд эзэмшсэн мэрэгчлээ ч дуртай. Одоо энэ барилгын цэцэл чимэглэлийн мэрэгчлээ ч дуртай. Тэгээд би сая хатад очиод бас нэг Баянгол дүүргийн хог тээврийн хэлтс гэж үүдээ одоо түүк. Тэнд 6 сар ажил хийчихэд ирсэн. Тэгээд тэнд байхад бол бас нөгөө орон байрны асуудал гээд дараа гэрийн асуудалтай болцоо тэгээд буцаж хурцэрч байгаа юм байна. Тэгээд энд ирээд бас эднэртгээ цог ажил хийгээд явах юм бол гэртээ амдирчин бас хажуугаар нь бас одоо тэр засаг даргаа хэлдэг шиг өдөрт бол хамгийн бага юу нь бол 20,000 төгрөг байна шүү дээ. Тэгээд тэр чинь сар 600,000 төгрөг тэнд төрийн албанд ажиллаа 600,000 төгрөг аваад 250,000 төгрөгийн одоо нөгөө байрандаа өгдөг гэсэн. Одоо ер нь бол ихтэй сургууль төгсөж байгаа хүмүүсийг яг аймагт авцурч ирэхийн тулд орон байрны ч юм уу бас нэг тийм одоо нэг хангамжийн асуудлыг шийдэж өгөөд тэгжиж л ажиллах бол одоо уул уурхай ч юм уу одоо тэр хүнсний технологич чинь энд ирж ажиллаад 300,000 төгрөгийн цалинтай ажиллая явах бол боломжгүй шүү дээ. Хөдөөж хүн төрөнгөө төгсөөд малын юм хийжсэн хүн. Тэгээд ажлын байр болцсон. Тэгээд гуталчны мэрэгчлэл эзэмшээд одоо ингээд гутал засварын цех ажиллаулаад ингээд ажилтаа орлоготой болчихсон. Нэг юм одоо мэрэгчлэлтэй ажилчин сууж байгаа. Энэ бас л Монголын нэг л одоо залуучуудын нэг төр төрх байна. За микрофоноо шилжүүл. За маш. А би 1988 онд Дорнт аймаг төв дэх Техникум төгсөөд малч үйлдвэрлэл дээр Баянгор аймгийн галуу сумд хориглогч ажиллаж ирсэн. А ингээд цэргийн албанд яваад 2 жилийн албаагаад 1991 онд зэрэг салгаж ирээд ажилд орох гэсэн надад энэ Баянгор аймгийн мал аж ахуй үржил селекц станд гэж байсан тэрний мэдээлэл өгсөн байсан. А ингээд би яг ингээд барь гарт барайд хийх ажилгүй байсан. Тэгэл Дорно аймагт очиод 3-4 жил мэрэгчлээ ажил бас тэнтэх бас хөдөө аж ахуй юу нэгдлүүдэнд тараад бас л ажилгүй байсан. Тэгээд одоо би цааш яаж амьдрах уу гэж бодоод тэгэл би ямар нэг мэрэгжил эзэмших шаардлагатай гэдэг. Тэгээд эхлээд наагцгч хандаад гутал хийж үтсэн. Тэгээ болмоор санагдсан. Тэгэл анхны мэдхэн төсөж авсан байсан учраас насан туршид мэрэгжлийн сургалт жилийн сургалт явж байгаа гэхдээ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв дээр очиж бүртгүүлээд гутлын нэг жилийн ангид орсон. Тэгээ манай ангид нийт 25 хүүхэд орж суралцаад жилийн сургалтанд суралцаад төгссөн. Тэрнээс одоо нийтдээ Баянгор аймгийн энэ Гамбоогт цах дээр бол манай яг төгсөлтийн манай ангийн 8 хүүхдөд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байж идэг. А энэ мэрэгжлийн эзэмшсэнээр би бол өмнө ажилгүй орлогогүй байсан. Энэ гутлын мэрэгжлийн эзэмшсэн би өдөр тутмын орлоготой амьдрал авах чадамжтай болсон. Тэгээд ер нь ганцхан би ч ер нь минь над шиг ийм өөр мэрэгжил эзэмшиж байгаа, өөр мэрэгчлээр ажиллаж байгаа. Тэгээд энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд ороод ямар нэгэн мэрэгжил эзэмшээ гарч байгаа хүмүүс ихэнх нь хувь нь бол ямар нэгэн ажлын байртай тодорхой орлоготой амьдралын тодорхой зорилготой болсон байдаг. Одоо ямар нэгэн байдлаар мэрэгжлийг сонгох гэж байгаа тий. Тэр хүмүүс хүүхдүүд зүгээр л таны сонголт, таны амьдрал одоо мэдээ сонголтоо хийн тий. Тэрүүгээрээ суралцсан амьдрын тэр болгоомж өөр зүгээр л та нарын гарчвал гэж хэлмээр байна. Тэгээ мэрэгжил болгоо сайхан. Бид өсчингөө сайхныхаа мэрэгчлэр суралцаад төгсөөд одоогоор 9 оноос хойш төгсөөд одоо хүртэл ажиллаж байгаа. Манай гэр бүлийн хүн бас өсчин. 9 онд Минжмаа өвшийн курсыг төгсчихсэн. 45 өдрийн курсыг төгсөөд бид одоо нэг охинтой тэгээд ажиллаа хийгээд амьдарч байна. Тэгээд хүний амьдрал гэдэг бол ерөнхийдөө хүний сонголт мэрэгчлээ сонгохоос эхэлдэг юм шиг санагдсан. Джинс сумын 8 жилийг төгссөн. Тэгэхэд яг төгсөөд гэрчлэгээгээ авахд би онц дүнтэй төгссөн байхгүй юу. Тэгээд манай сургуулийн багш нар заа их цэцэг юу яах чинь 10 жил явах уу хаашаа одоо ямар мэрэгжил эзэмших гэж юм гэхлээр
Багшаа би мэржил сургалт үйлдвэрлэлийн төв өсчин гоцлын ангийг авсаа гэсэн чи. Хүү чи яагаад тэгэд тийм онд сурдаг гэжэж өсчин гоцлын мэржил сургалт үйлдвэрлэлийн төвд орж байгаа юм бэ? Тэг манай багш нар гэсэн. Аа би болохоор өсчин болго айгүй сонирхолтой гэсэн чи. Чамд өсчин ерөөсөн тохирохгүй чи тамирын багш болооч. Тэгээд чамд өсчин чамд ерөөсөн тохирохгүй хаа гэж байгаа юм. Тэгээд би үгүй багшаа би өсчин болно гэд мэржил сургалт үйлдвэрлэлийн төвд 2007 онд элсэж ороод тэрнээс хойш 5 жил одоо өсчиннийхээ мэргэжлэлээр амжилттай тасралтгүй ажиллаж байгаа. Тэгээд амбарт ороод ахт яадын ингэ намайг гэдэг байхгүй. Мэргэжил намайг гол одоо би ямар сургалт сурхын чухал бишээ би л юу сурхын чухал гэд одоо энэ мэргэжлэлээр ажиллаж байгаа да айгүй бахархаж байгаа. Бид хэд болохоор одоо ингээд бид 3-1 анги төгссөн. 2005-аас 2007 онд радио электроник ангийг төгссөн юм байна. Тэгээд одоо бид нар чинь яг одоо тухайн үедээ бид нар энэ ангийг төгснөр бид нар юу олж авсан бэ гэхэд одоо жишээ нь гэрийн хаа цэглэхэн хэрэгслийг бүгдийг засчдаг тийм байсан. Одоо би тэр үе сургуулаа төгсөөд би болохоор бас л энэ одоо 10 үдэн сая төгрөгийг төлвөл би гэрийнхнийхээ мөнгийг өрөөл сургуульд явсан. Тэгэхэд одоо манай энэ хажууд сууж байгаа найз маань болохоор шууд төгсөнгүүтэй энэ мэрэг юуны Монголын захиргааны холбооны Баян-Онгор аймагтх салбарт орсон юм байна. Тэгэд одоо энэ хүн одоо энд орсноороо юу хожиж байна гэхээр одоо би 4 жил сургуульд сураад 1 жил би ажилгүй байсан. 5 жил би ингээ хий явсан байна. Тэгэхэд манай найз болохоор одоо нийгмийн даатгалын шимтгэлийг 4-5 удаа бөгөлцсөн тий. Татвараа төлцсөн, аж амьдрал нь дээшилсэн. Одоо 2 хүүхдтэй тусдаа гараад биднээс бол 2-3 алхмын урд яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо бид нар энийг төгссөөд одоо би жишээ нь дээд сургуульд яваагүй мэрэгчлэр ингээд ажилласан бол одоо надаа 5 жил ажиллах тийм цаг хугацаа алдсан байна шүү дээ. Баян-Онгор аймгийн мэрэгчлэл сургуулийн үлдвэрт 2011 оны 11 сараас эхэлж юу хоёр талаа төслөөр барилгын юу өрг засалч хямгал можаа гэж 3 мэрэгчлэр юу 60 хүн төгс сурсан. А бид нар бол одоо энэ аймагт ингээд юу н ажиллалаа гэж бодоход бол бидний саялан бол ер нь хотоо гол арай баг л юм шиг байдаг юм шиг байгаа юм. Тэгэхэд бид нар одоо нэг баригад тулаад ажиллаа гэхэд бид нар чинь юу 4-5 болж нэг баригад болж ажилладаг. Тэгэхэд бид нар нэг айлыг одоо бид нар 500 мянгаар хийлээ гэж бодоход 5 нэг тэр айлаа хийж бодоход тэр 500 мянга төгрөгөө биднес бол 100-100-аар хуваачихгүй тийм ээ. А тийм учраас бид нар бол очихорын зэрэг ингээд очихорын зэрэг нэг корпусар найл авдаг л да. Одоо цөмөрөө нэг корпусар навлаа гэж бодоход нэг 5 айл байлгах тал 5 айл цөмөрөө л одоо нэг арай ахгүй амьдралтай ажиллах хэрэг гэж бид нар сүтгэж явдаг тийм ээ. А тэгтүүлэрсэн тэр газар очиод явахт бол нөгөө тариф тасрах баг байдаг бид нарт. Одоо тэгэхээр зүгээр л энэ биднесийг харж үзэх хамгийн гол юм байна юу байна нэг үлийн засгийн газар асуулын байрлагчд бол ярьсан ямар ч үнэлгээгүй болцсон одоо. Юу нэ байрны үн асар өндөр байгаа шүү дээ. Тэгэхээр байрны үн 1000 үнэтэй байлаа гэж бодлоо гэхдээ бол тэр газар нь биднес бол ажиллаад байдаг. Тэгэхэд биднес ажилласан бид нар амжилт нөгөө нэг авч байгаа салбар бас хүрч нөгөө ярьдаг байрлагчдын салан бол асар их баг байна тий. Зөвхөн байрлагын эзэдрүү бол их мөнгө өсч байна гэдэг энэ төнцвэрийн асуулт яриад байна. Тэгээ төр үед бол биднес бол одоо би чи одоо 88 онд барилгын зэрэг ингээд алав хааж ирсэн. А тэр үед үйлдэл зах зээл эхлэлтүүдлээ айгүй олон жигд нь ажиллаж байсан шүү дээ. Тэгтэл одоо энэ мэрэгч сургалтын үйлдвэрт сурснаараа бол бид нар бол одоо бүгдээр ажиллахтаа орлоготой ямар ч хэсэг амьдралаа авахчих тийм бүрэн чадвартай болчихж байгаа. Ойлгоо төслөөр анх одоо ТМС тийм барилгын өргөмжлөлөөс суралцсан. Өнөөдөр өөрсдийнхөө одоо заавал төр ингэр тэрийн ором төвлөлтийг зүөхгүйгээр өөрсдөө амьдрал бид өөрөө харуутач болдгийн байна гэдэг тэр том одоо цар хүрээг би олж харсан. Тэрний хинт одоо нэг их гэсэн нь болохоор би өнгөрсөн одоо энэ 100 иргэн ади гэдэг хүний одоо гадна талын барилга 25 байлын орон сууцны гадна талын төвчтэй ажлыг хүлээн авч гүйцэтгэж чадсан. А мөн дээрэс нь одоо энэ Баян-Онгор аймгийн Макхамрат гэж байгаа баригдж байгаа. Энийний одоо иж бүрэн тэр 3 том заалных нь бэлтаны ажлыг хийсэн. Эн дээр хамгийн гол одоо анхааруулчтай зүйл нь юу гэхээр сая нэг хүн хэллээ л дээ одоо өнөөдөр ажлын хөлс гэж Баян-Онгор аймагт одоо 1 метр квадрат бэлтаг зөвхөн одоо бэлтаа наахад 8-аас 9 мянган төгрөгөөр хийж яхад отод болохоор 10-аас 20 мянгатай байж байгаа. Энэ хоёрын хооронд уялдааг нэг одоо сайжруулж өгөх юм бол цаашдаа ажлын мэрэгжлийн одоо боловсон хүчингүүд өөртөө ихтэй болж өөртөө тийм ээ маш их зүйлүүдийг хийж бүтээх юм урам зориг байдгийн байна. Хамгийн гол нь энэ
ажлын хөлсийг бол бас танаас нь одоо тийм хууль эрх зүйн талаас нь цогцолж өгөөч гэдэг бас би давхар хэлмээр байна. Тэгээ мэрэгчлээ эзэн бол чадсан хүмүүс болгоны амьдрал өөдөө байх юмаа гэдэг бас би өөрөө бас хэлэлцүүлж гэдэг таатай байна. Тэгээ та хүнд амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр энэ дээрээс нэг юм харагдаад байна л. А ер нь бол тухайн үрх гэрийг нэлээд тойлдуулдаг хүмүүс бол яах аргагүй оюутнууд тий? Яах аргагүй оюутнууд. Одоо энэ зөв сонголтойгээд мэрэгсүүдтэй сураад ингээд явцсан хүмүүсийн яриасаа ямар хөө байна гэдэг бид нар эндээс харж шít. Тэгэхээр энийг хэрхэн яаж цогцоолох вэ гэдэг дээр бас санаа сонсмор байл та танаас судалгаа хийсэн үү чимгээ захирлаас. Яг бодит амьдралыг оюу эрдэнэ ярилаа шít тийм ээ. Тэгэхээр энд хүмүүсийн хандлагыг өөрчлөх хэрэгтэй байна. Ерөнхий боловсролын сургуульд хүүхдүүд сурч явахдаа мэрэгчлийн зөв сонгох хэрэгтэй байна. Тэгхгүйгээр ерөөсөө таамгаар ямар мэрэгч эзэмшвэл би орлоготой байх вэ? Миний амьдрал сайхан болох уу гэдгийг хүүхдүүд ерөөсөө төсөөлж бодож чаддаггүй. Урсгалаараа. А эдний хүүхдүүд дээд сургуульд явуулсан юм чинь би хүүхдүүд дээд сургуульд явуулна гэдэг шиг. А манай ангид тэр охин тийм сургуульд явуулсан чинь би яхаар явдггүй. А тэр улсын сургуулийн авсан бол би хувийн сургуулийн авчих. Адилхан нягтлан болчих. Адилхан хуульч болчих. Гэ ингээд ямар ч цензур байхгүй те. Тэр хувийн ихтэй сургууль бол ерөөсөө ямар ч цензур ахуйгаар авдаг шүү дээ. Ингээд зэрэгцээ сурчдаг. Төсөөд гарсан байх улсынхан ч ажилгүй, хувийнхан ч ажилгүй болчихдог. Тэгэхээр аймгийн хэмжээнд бид нар ажил мэргэжлийн чиг өрөмжөө олох төв гэдгийг байгуулж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ яг хөөр нөгөө мэрэгчлэлцэг гимэн дээр үүж байгаа. Одоо би өөрөө ямар мэрэгчлэл эзэмшүүл надад зохимжтой байна уу? Миний авиас нэгдэх нь үү гэдгийг олж таньж мэддэг ийм тест байна. Тэгэ тэрийг энэ ажил мэргэжлийн чиг өрөмжөө олох төв дээрээ байрлуулад ингээд хүүхдүүдийг сургууль сурч явахад нэцэгтэй нь хамтд нь очираад өөрийнх нь ирээдүйн мэрэгжлийн сонгуулдаг ийм гоё одоо аргачлал бий болчихсон байна. Нөгөө тэгүр эцэг эхчүүд нь насаа нөлөөлж хамтдаа ярилцах хэрэгтэй байхгүй юу? За миний охин тийм л юм мэрэгжил эзэмшүүл боломжтой байна. Чи юу гэж бодож байна гэж. Ирээдүйн хүүхдийнхээ төлөө санаа тавьж гэр бүлээрээ ярих хэрэгтэй тийм ээ. Хин ямар мэрэгжилтэй болох хин яах юм те. Тэр одоо тав нягтлантай айл байж шээ. Тав хүүхд нь тавлаа нягтлан болсон. Тав хүүхд нь тавлаа багш болсон. Ганцхан ажилтай дөрөв ажилгүй байж шээ. Тэгэхээр гэр бүл төлөвлөлт. Ирээдүйн өөр хүүхдийнхээ төлөө зөв одоо замыг заах ийм асуудал эцэг эхчүүдээс шаардлагатай байна уу гэвэл байна. За сургууль талаас нь бол бас зөвлөх хэрэгтэй. Хамтдаа бүгдээр энэ хүүхдийн хувь зааны төлөө хэлэлцэж чинь гэдэг чинь улс орны хувь зааны төлөө хэлэлцэж байгаатай яг л адилхан. Түүнд оруулж байгаа хувь нэр мөнөөсөө мөн баггүй юу? Яг хөө дээд сургууль сурна гэдэг тухайн залуучуудын мөрөөдөл байж болно тийм ээ. Ер нь сурахад бол оройтхгүй гэдэг шиг хожмоо бид бүхэн бас дараагийн дээд чатныхаа одоо мэрэгжлийг эзэмшээд тийм ээ. Өөрөө одоо хүснээр эхлээд амьдралыг сайхан болгоод цаашаа ингээд өөрөө ямар нэгэн өөртөө тэг учруулахгүйгээр сураад явах юм боломж бас бий л дээ. Тэгэхээр ерөнхийдөө нэвтрүүлгийн цаг өндөрлөгдөж шиг хандсан. За энэ сэдвийг яривал бас нэлээд урт бүхэл нэг өдөр бараг хүрэлцэхгүй юм асуудал. Хамгийн сүүлийн асуулт сая 50-аар энэ иргэдээс гарч ирж байна л да тийм ээ. Эдгээр маань одоо ингээд үндэсний мэрэгжлийн ажилтан бэлтгэх хөтөлбөрт ингээд хамрагдаад ингээд мэрэгжлтэй боловсралтай болоод мэрэгжлтэй болоод гараад ирлээ. Хоорондоо нийлээ баригаад дээр ч юм уу ингээд ажил хөдөлмөр ирэхлээ. Тэгэнгүүт одоо хөдөлмөрийн хөлс, хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал яригдж гарч ирж байна тийм ээ. Тэгэхээр энийг юу н яаж зохицуулах одоо боломж болцсон юм. Энэ дээр юу н ямар бодлого байр үзүүр юм болоо. За өнөөдөр манай хүмүүс маань ярьж байна тийм ээ. Уул нь л ярьдг байсан. Ярьдг байсан. Улаанбаатар хотод юм байна, Баянгорт юм байна гэж. Өнөөдөр Баянгорын зах зээл тодорхой боллоо. Улаанбаатарын зах зээлийг мэддэг болсон байна. Одоо энэ л дараагийн төвшилттэй асуудал. Үнэхээр л ярих хэрэгтэй асуудал. Улаанбаатарт хүн хөдөлмөрөө үнэхээр үнэлүүлж чадчихна. Баянгорт яагаад үнэлүүлж чадахгүй юм? Баянгорт өнөөдөр үнэлүүлэхийн тулд тэр хүн яг тэр Улаанбаатарын тэр хүмүүс шиг бас юм мэрэгчсэн баг. Мэрэгчнэ гэдэг бол дадлаг туршлагатай байх хэрэгтэй тийм ээ. Тэр тим чандрын өндөр төвчөнд хийдэг байх хэрэгтэй. Өндөр ур чадвартай байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ талын юм бол давхар яригддаг. А ер нь Баянгор аймгийн хэмжээнд одоо барилгын ажил хийж байгаа өдрийн цалин бол доотлол нь 20 сая төгрөг ба өдрийн. 8 цагийн шүү дээ. Дээрээс нь хоол унааныхын зардал бүгд орж байгаа. Энэ нь одоо тодорхой жишээгээр харагдсан. 20 сая гэдэг бол сарын 600 сая төгрөгийн цалин. Төрийн аль багш өнөөдөр 400-аас 500 сая төгрөгийн дундаж цалин байна. Хавьгүй илүү цалин дээ. А цаашдаа бол энэ барилгын салбар энэ бүтээн байгуулалтын ажлууд явах учраас олон хөрөнгө оруулалт хийгдэх учраас энэ цалин өсөн. Жамаараа өснө. Жамаараа өснө. Энэ дээр ч бидний бодлогын хэмжээнд л бас асуудлууд явж байгаа. Цалин мөнгө өгдөг барилгуу цаг хугацаанд бас хийдгүү барилгуу гэсэн бас нөгөө талын тийм ээ. Арилжлал арилцсан одоо бас чанарын шаардлага хангаагүй чанар муутай хэвгдэх ч гэдэм юм. Ийм асуудлууд байдаг. Энэ дээр нь бид бас судраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газартаа хамтарч ажиллах түүний оронтойг аймаг орон нутгад оруулж ирэх ийм асуудлууд нэлээ яригдчихэж байгаа.
За тэгэхээр амтруудын сүүлийн хормыг бас таах нээлттэй үлдэж байна. Одоогийн байдлаар Баян-Онгор аймгийн хөдөлмөрийн эсвэл бүртгүүлсэн ажилгүйчүүдийн нэг 26% нь бакалаврын дээд боловсролтой, магистрийн боловсролтой ийм усуд бүртгүүлсэн байна л да. Тэгээ энтэй холбогдуулаад би юу хэлэх гэж байгааг үл энэ боловсролын системд бас нэг өөрчлөлтийг цаг нь болсон болов. Энийг яаж хийх вэ? Миний бодлоор бол одоо мэрэгжлийн байгууллагууд нь бүх аймагт бүх аймгийн одоо зах зээлийн эдийн засгт хөдөлмөрийн зах зээлд нь судалгаа хийгээд ажил хөдөлтний эрэлт хэрэгцээг судлаад Баян-Онгор аймагт ойрын 10 жилд 20 жилд ийм мэрэгжил төлхөө хэрэгтэй байна аа, ийм мэрэгжил эрэлт хэрэгцээтэй байна аа, ийм мэрэгжлийн усууд бол эрэлт нь одоо хансан байдалтай байгаа юм байна аа. Тэгээд ийм судалгааны үүдэг аймаг болгоноор гаргаад нэгтгэхэд тэндээ тохирсон одоо дээд сургуулиуд, их сургуулиудынхаа эрсдэлтийг зохицуулдаг болчих юм бол төгсөөд ажилгүй болдог аймаг болгонд л нэг юм дүр зураг байгаа. Ажилгүйчүүдийн нэг 20-30% нь дээд сургууль төгссөн ажилгүйчүүд ингээд бүрдүүлээд байна л да. Энэ одоо үнэтэй цайтай мэрэгжил эзэмсэн улсууд маань сая хүмүүс ярьдаг шиг хайрын цагаа алдаж ажил хайж явахгүй болох болцоотой болох болох гэж бодчих. Хоёрдугаар нь цалингийн асуудалтаар хүмүүс санал хэлж байгаа л да. Хөдөлмөрийн гэсээс энэ чиглэлээр хийж болох нэг алхам хэрэгжүүлж эхэлсэн. Цалин нэмэх болцоо боломж бол аж ахуйн нэгжүүдээр ашгаа нэмэгдүүлэх, бүтээмж нэмэгдүүлэх асуудал байна. Гэхдээ бүтээмжийн одоо хөдөлгөөнийг 2013 онд өрнүүллээ л дээ. Нэлээд олон аж ахуйн нэгж байгууллагуудаар бид сургалт хийлээ. Ер нь хамтарч ажиллаж байна. 14 онд бол нэлээд эрс хүчтэй ажиллана. Ингээд аж ахуйн нэгж байгууллагууд бага зардлаар одоо бүтээмж нэмэгдүүлчих юм бол ажилчдынхаа цалин нэмэх болцоо боломж бүрдэх юм аа. Энэ чиглэл рүү нас хөдөлмөрийн гэлтсүүд бас нэлээд эрс хүчтэй ажиллаж байгаа. Иргэд маач гэсэн ухаалаг байх хэрэгтэй тийм ээ, үнэхээр ухаалаг байх хэрэгтэй. Ямар иргэнтэй байна, тэр улс орны хөгжил байдаг. Баян-Онгор аймгийн хэмжээнд бол бид нэр иргэдээ бие даасан бодлоготой өөрсдийнхээ асуудлыг шийдэж чадах хинээс ч хараат биш тийм өрх гэр иргэнийг л хүсэж байгаа. Тэвний төлөө ажиллаж байгаа. Тэр учраас манай иргэд маань үүн дээр бас нэлээдгүй зүйлийг ойлгосон баха. Улс орны хөгжил бол тааг дэшилтгална. Тэрнээс төр засгийн бодлого шийдвэрөөр явдгаараа явж байгаа гэдэг бас хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За өнөөдрийн бидний ярьсан сэдв бол өнөөдрийн бидний амьдралд байгаа гол сэдвүүд бид л шийдэх ёстой, өөр хэн ч шийдэхгүй. Тийм учраас манай иргэд энэ олон цагийн асуудал дээр засаг даргаийн хэлтгээр өрх гэр болгон өөрийнхөө амьдралыг өднө аваа явьчдаг. Тэр нь одоо иргэдийнхэн төлөө дөрөвтэй шийдвэр гаргадаг. Ингээд энэ хамтын ажиллагаа бидний тулгын дараалгын асуудлыг шийдэх гол гарц юмаа л гэж ингэж бид харж байгаа. Тэгэхээр энэ 14 онд бол өрх гэрийг дэмжих энэ аймгийн жилийн хүрээнд энэ дугаа бүх иргэд тэгээд төлөвлөж байгаа Баян-Онгорчууд бүгд өрх гэрийнхээ одоо өдрөг амьдралын төлөө төртөөгөө хамтар зүтгэе л гэж та бүхнээс уриалмаар байна. Тэгэхээр өнөөдрийн бидний энэ ярилцлага бол маш олон талын асуудлуудыг хүндсэн хүн болгоны амьдралд байгаа ийм бодиттой зүйл дээр бид нар ярилцлаа. Тэгээ эндээс бид нар ямар шийдлийг гаргах вэ гэхээр зэрэг төр засгийн ч тэр, иргэдэн ч тэр, эцэг эхчүүдэн ч тэр зөв ажилтай байж ижил орлоготой байна. Ажилтай байхын тулд мэрэгчлээ байх хэвээр. А мэрэгжил эзэмшихийн тулд зөв сонголт байх хэвээр. Иргэн бүрийн ажилтай орлоготой болгоё гэдэг асуудал бол хүн нэг бүрийн үүрэг, тал бүрийн оролцоо байх хэвээр байна гэдгийг олон хүн ойлгоосай гэж би гэж хүсэж байгаа. Ерөнхий боловсролын сургууль сурч байгаа хүүхдүүдэд багш нь юу гэж заах вэ гэхээр зэрэг энэ хүүхдийг яаж ирээдүйд нь ажилтай орлоготой хүн болгох вэ гэдэгт л санаа тавьж сургалтыг ийм л зүйл рүү чиглүүлэх хэрэгтэй байна. Ерөнхий боловсролын сургуулийн одоо сургалтын хөтөлбөр үүнд л чиглэх хэрэгтэй байна. Тэрнээс биш бүх хүн математикч болохгүй, бүх хүн химич болохгүй, бүх хүн физикч болохгүй. Харин бүх хүн хөдөлмөрлөх ёстой. Бүх хүн өөртөө тохирсон орлоготой байх хэвээр сайхан амьдрах хэвээр. Тэгээд нэг жоохон цогцоллт байгаа л тийм. Нэг жоохон идэвх гаргачих юм бол хүн болгон сайхан амьдрах боломжтой байгаа. Гэдгийг л одоо бид нар олон талаас нь бид нар хилэлцээд байгаа юм байна. Тэгээд эндээс бол маш олон хүмүүс их зөв зүйлийг ойлгож авах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд эцсийн зорилго бол хандлагыг өөрчлөх, нийгмийн хандлагыг өөрчлөх. Ерөөсөнд ажилтай орлоготой болохын тулд тийм аливаа зүйлийг голохгүйгээр хөдөлмөрлөх хэрэгтэй байна. Тэр хүсээд байгаа, тэр мөрөөдөд байгаа, тэр дарах болох гээд байгаа тэр чинь цөөхөн. Тэр нягтлан болгож төсөв барих гээд байгаа чинь тэр оронтой чинь цөөхөн.
тэр хуулийн мэрэгчлээ болж хуульч болж хүмүүсийн хувь заяа шийдэх гээд байгаа тэр оронтой ч маш цөөхөн шүү. Гашуун үнэн энэ шүү. А харин эзэмшсэн мэрэгчлэрээ өөрөө өөртөө бизнес эрхлээд орлоготой болоод байх асуудал чинь бол нээлттэй чөлөөтэй байна гэдгийг л одоо хүмүүс ойлгоосаа. Одоо ийм учраас одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг зориоч хээ. Ямар нэгэн зожоосгүйгээр, ямар нэгэн шаталтгүйгээр, тэ? Ямар нэгэн гэр бүлээ ядуурлд оруулахгүйгээр энэ оюурд нь төгсгчин хэлж байгаа шиг маш бага зардлаар маш сайхан мэрэгжлийг эзэмшчихэд өөрөө өөртөө орлого бий болгоод байгаа чинь бол хамгийн чухал зам шүү сонголч шүү гэдгийг хэлэхэд байгаа. Иргэн бүр баялаг бүтээгч байцгаая, тэ? Иргэн бүр ажилдаа орлоготой байж амьдралынхаа чанарыг дээшлүүлж сайхан амьдрахаа л гэж урайлж байна. За танд баярлалаа. За тэгэхээр ТВ-с Хардын парламент төвтрүүлгээ үзэгч таахын төрглээ. Бид өхөн энэ удаа Баянгар аймгийн төвөөс Хардын парламент төвтрүүлгийг үзэгч таахын төргсөн зочдоор оролцсон та бүхэнд баярлалаа. Ажлын өнөр амжилт хүсье. За ТВ-с Хардын парламент төвтрүүлгийг цааш та хөдөө орон нутгаар тойрч бас хилцүүлэг байдлаар үзэгч томдөө хүрэхээр бэлтгэж гараагаа юм хонгор нутгаас эхэлсэн байгаа. За хонгор нутгийн удирдлагуудын сайн одоо ярьсан дэвшүүлж байгаа асуудал хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийг бас бусад аймгийн удирдлагуудаас харж санаа аваасаа. За сая хонгор нутгийн залуучуудын ярьсан энэ зүйлүүдийг бусад аймгийн залуучууд маань Монголын залуучууд маань олж бас сонголтоо зүв хийхэд бас тус төхөн болоосаа гэдэг үүднээс нэг нэгнээсээ юу санаа аваасаа гэдэг үүднээс Ардын парламент төвлөгийн хүн орон нутгаар бид хүн тойрж ирэхээр уусан юм аа. Ингээд та бүхэнд баярлалаа. Дараагийн төвлөгөөр ирэх үү.